Монголын одоо шинэ зэмзитүүрийнхэндээ хандаж хэлье. Дотог тоглооч, гуйж юм. Монголын Dota үхлээ нэрэ нэрэ. 3 жил те burn out хийчих хүн шиг сэтгэл зүйтэй тоглоод үзээч. Энд боломж бол үнэхээр одоо гарч ирдэг бас. TI-д хоёр slot өгч штэ. Өмнө нь одоо Мөнди бид хоёрын үед чинь бүр үнэхээр арзгандаг байлаа ш 60 70 багтай. Боломж байна. Энэ Азид боломж байна. Энэ боломжийг хатгаач. Баяж л та. Тий, баяж л та. Ингээ гараад баяж хэрвээ ингээд slot авч чаддаг болчвол монголчууд e-спортыг ойлгодог болцсон. Ямар ч компани спонсор амьдрал чинь гэрэлтэнэ шүү. Бас нэг боломж байхгүй юу? Хичээл сургууль гээд хэцүү байж болно. Тодорхой цаг хэмжээг, цаг хугацаа гаргаад те нэг Dota тоглох сонирхолтой хүмүүс байвал. За яг хөө нэг 10 хүн гаргаад авъя л да. Нэг ийм уриалга те 100 хүнд хүрэхгүй маа гэхэд 10 хүнд хүрээ тэндээс нэг 2 хүн тоглогч гарч ирэхэд ядаж Монгол багаа үзэхгүй маа гэхэд тэр хоёр тоглогч нь ирээдүйн супер од болоод гадаад руу явбал бид нар үзэх урамтай байхгүй. Бид нар хүссэн хүсээгүй 50 60 70 болтлоо Dota үзнэ. Dota ингээд байхгүй болчихгоо үзэж л таарна. Монгол өнгөтэй хүмүүсээс бас гуйхад л хөрөнгө оруулалт хийгээч тий. Тийм эрсдэлийг гаргах хүн байвал тий трейлер парктай холбогдоорой. Энэ бол одоо нөгөө нэг одоо үеийн яг all star байж бол хамгийн макстай толцсон баг байгаад байгаа. Энэ багийг нэг дэмжиж 2 жил хараад үзээч. Баг маань амжилт үзүүлвэл ямар ч ялгаагүй 40 мянган үзнэ шүү.